Загвар буюу template-ийг үзье. За, загвар нь загвар программчлалын үндсэн сорь бөгөөд үүнд ямар ч төрлөөс үл хамааран код бичнэ. За, загвар нь загвар анги эсвэл функцийг бий болгох томьёо юм аа. За, давталт ба алгоритм гэх мэт сангийн өгөгдлийн бүтц нь загвар программчлалын жишээ бөгөөд загвар ойлголтыг ашиглан боловсруулагдсан болно. За, функцийн загвар. За, функцийн загварыг бичихдээ болохоор ингээд template гэдэг төлхөр үгийг ашиглаа. Тэгээ энэ дотор нь болохоор type name бичмүүдтэй дагуурынхаа төрлийг бичнэ. А төрлийнхөө одоо нэрийг нь бичнэ. Одоо ямар ингээд t гээд одоо чинь t гэдэг нэртэй төрлийг ашиглах юм бол нэг бичнэ гэсэн үг. Энэ жинхэнэ төрөл биш. Зүгээр яг тэр төрлөө ямар одоо нэрээр ашиглах гэж байгаа гэдэг бичнэ. За энийг угсаа код бичиж дэр илүү ойлгомжтой болох хаа. Тэнд нь тэгээд угсаа зүгээр одоо эндээс хойш юу нэг зүгээр функцтэй ажиллах болсон баг. Тэнгүүтээ буцаах төрөл функцийн нэр параметрын чигсэл алт. Гэхдээ энд ашиглагдж байгаа одоо TT усаах төрлийн чинь T байна. Энэ нь T байна тийм ээ. Эднэр болохоор яг энэ T төрлийн л яваад байгаа юм байна. Энд одоо ер нь юу гэж үтсэн бол яг тухайн төрлөөр л ер нь яваа гэсэн үг ээ. За одоо чинь энд максимумыг нь олдог томьёо байна. За энийг одоо тосч үү энэ функцийг одоо ашиглаж үтчихэ шүү дээ. За тэгээд E тэнцүү нэг E39 J20 тэгээд max гээд ij гээд дуутахад энэ бүхэл тоостой. Бүхэл тооны одоо дуутахад энэ функц маань ингээд дуутагдаад ажиллаж байгаа гэсэн. Загвар функц учраас ингээд ерөнхий төрөлд ажиллана. Энэ их багын одоо багын тэмдэг, дистэг тэмдэг нь л ажилладаг байх юм бол ер нь бол тэр төрлүүдэд энэ функц ажиллана гэсэн. За дараа нь болохоор float төрлөлтөөр за double төрлөлтөөр торсч үтж чинь тэгэхэд бас ажиллаж байна. За string дээр торсч үтгэхэд ажиллаж байна. За ингээд ер нь юм ерөнхий төрөл ямар ч төрөл дээр ажилладаг юм код чиг ашигладаг гэсэн үг. Ерөнхий код чиг ашигладаг. За одоо бичиж үзье л да. За int int нэ. Template template бичээд type name type name бичээд одоо нэрээ бичээд та нэр нь t эсвэл v хамаагүй энэ дээр эсвэл бүр type name гэж өөр ингэж бичиж өгсөн ч болно. Гэтэл мэдээж бид нар хэрвээ type name гэж нэг бичиж өгч юм бол дараа нь бүгд нь type name гэж ашиглах учраас зүгээр амхнаар нь t гэж явчихдаг юм л да. За төчмүүд одоо функц нь ямар функц байх юм гэвэл сая хамгийн их нь олдог. Ихийг нь олдог функцтэй бол одоо багыг нь олдог хэвчлээ. Одоо t төрөл буцаадаг. За энийг ингэ функц шиг болгоо ингэ бичиж t төрөл буцаадаг. За тэнгуүтээ минимум гэсэн функц байна. За минимум гэсэн ер нь функц төр нь байдаг болоод ингэ ногоонор харагдчих. За эсвэл юу гэж та өөр юм бичиж тийм үү? За зүгээр print print гэдэг функц бичиж л да. Тэнгүүтээ за энд нь одоо тэр тухайн төрөл нь орж ирнэ. Төрлийн ямар нэгэн. За ийм төрөлтэй одоо чинь за энэ зүгээр хөвсгч байгаа нэр да. Т төрөлт А гэдэг хөвсгч байна. Тэнгүүт би CF гэдэг нэрийг хэвчдэг. А гэдээ хэвчдэг бичиж байгаа. Тэнгүүтээ шин мөрөн орчдөг. За энийг би чинь ашиглах юм бол print одоо энд нь буцаад та оруулаад хэвлэж үзье. Болж байна. За тэгвэл боцрохой тоо ингэж хэдийн оруулаад хэлж үзье л да. Боцрохой тоо оруулах чадаа одоо бүхэл тоо оруулъя. Тэнгүүтээ тэмдэгт оруулъя. За боцрохой тоог нь 9.81-ийг оруулъя. Тэмдэгт оруулангууд одоо тэмдэгт мөр оруулъя. Нийлээ үүж оруулаад додын дор нь юу оруулах вэ? За бүлэн төрөл оруулъя. За фолс оруулъя. За энэ хэдийг төрсөв үзье. Тэгээд одоо би ажиллуулахад бүгд болж штий 9.81123 а hello tick гэд. За энэ нь болохоор яаж ажиллаж ийм вэхээр за энэ эднэр болохоор бүгд юу хэвлэгддэг штий яг энэ дээр бол ингээд ажилладаг гэсэн. Ийм учраас ингээд эднэр нь ажиллаад байгаа маа. За тэгээд ерөнхий төрөл гэдэг нь болохоор ингэж бичиж болно. Юу нь бол ингэж бичиж байгаатай яг адилхан гэсэн үг. Тэрэндээ одоо энэ гурвалжийн хаалтны дотор ингээд яг функцийнхаа нэрийн алтанд нь ашиглахтаа болохоор энэ гурвалжийн хаалтны дотор энэ төрлөө бичиждэг гэсэн үг.
За гэхдээ энэ тохиолдолд хор зүгээр ингээд төрлөө бичгүүгээр оруулах юм бол яг эннийхээ төрлийг нь авчна. Эннийхээ төрлийг нь авчна. Төрлөө харин бичсэн тохиолдолд яг энэ төрлөөр нь явна гэсэн үг. За би төвд энийг ийм толгойд хэлж үзье. Тэгэх юм бол яг энд нь ийм тэнцүү аа гэд ийм тойлно гэсэн. Юсгээд авчлаа гэсэн. За энэ болохоор яаж аав гэхээр энийг би доор нь дахиад нэг зүгээр print хийдэг туршилтын бичээд харуулъя л да. Хэрвээ би энийг int гэж оруулах юм бол энэ нь болохоор int int болчихоо гэсэн. Тэнгүүтээ одоо эн чинь int а тэнцүү 981 гэдэг тоороо дэрэнгүүт энийг чинь зүгээр шууд ингэ шууд ийм автомат төрөл хувиргалт хийнгүүтээ эн чинь 981 int руу хөрвүүлэхэд 9 болчихно шүү дээ. Тэгээд 9 гэдэг тоорж ирээд тэнгүүт а нь 9 гэдэг утгатай болоод тэгээд 9-ийг хэлчихэж байгаа гэсэн. Яг ингэж бичих юм бол яг ийм функцтэй адилхан болгочихсон гэсэн. За харин би ингэж бичээгүй тохиолдолд болохоор яг тэрний өөрийнх нь төрлийг аваад хэлчихэж байгаа. За би ч одоо ингэж бичээгүй байна шүү дээ. Тэгвэл энэний төрөл чинь юу вэ гэхээр одоо дабл шүү дээ. Одоо дабл юм уу флот л байгаа шүү дээ. За дабл гэж ботход яг ийм функц ажиллаж байгаа юм шиг ажиллаж байна гэсэн үг байхгүй юу? Би энэ хоёрт нь TT гэдэг оруулаад өгсөн. Ингээд за ингэж ашиглах гэсэн үг. За харин тэгвэл энэ тохиолдолд болохоор яах вэ гэхээр интер яг ийм функц ажиллаж байгаа юм шиг ажиллаж байна гэсэн үг. За харин энэ тохиолдолд болохоор char төрлийн автомат өгчнө гэсэн үг шүү дээ. Ингээд ажиллаж байна. Энэ тохиолдолд string төрлийн тохиолдолд bool төрөл гэдэг. За тэгвэл ингэвэл яах вэ? За string string төрөлтэй мэт л би char-д нь оруулах гэдэг нь юу гэсэн үг гэхээр за ер нь бол функц нь яг ийм функц байна. Тэнгүүтээ би string төрөлтэй юм руу яг char-ыг хийчихэж байгаа юм шиг болчихно. Тэгэхээр алдаа заахлах байх гэж бодож байна. За ингээд алдаа таачих нь гэсэн. Яг тэгвэл string төрөлтэй юм руу ингээд char-ыг хийж болохгүй гэсэн үг. Тэгээд алдаа таачих. За ингэж ашигладаг байна. Хэрвээ энийг нь яг гурвалжаа алдна гэж бичээгүй байх юм бол яг анх тагчаараа яг өөрийнх нь эннийх нь төрлөөр шууд энийг тийм төрөлтэй гэж үзээд хий чинь. За харин бичсэн байгаа тохиолдолд яах нэ? Бичсэн байгаа тохиолдолд яг тухайн бичсэн төрлөөр явчихна гэсэн үг. За бүр энэ дээр хоёр төрөл төр оруулж ирж болно. За тийх тийм чинь за энийг зүгээр тийг боловчих. Тэгвэл хоёр гин чи АБ явчих л да. За тэнгуүтэ энэ буцаад байгаа нь яг А төрлийг нь буцаад байлаа. Принт чи буцаахгүй шүү дээ. Void чи буцаахгүйгээд энд нь болохоор А төрлөө оруулсан гутаа энд нь Б төрлөө оруулж. Тэнгүүтэ дунд нь нэг таа амгуутаа Б төрлөө хэвчээ. За ингэж бас ашиглаж болно. Тэгэх юм бол одоо ингэж чингүүтэ би энд нь хэлө өгчих нь штэ. Тэгэх юм бол энэ ингээд дунд нь таа аваад хэлчихнэ гэсэн. Энд дээр алдсан байна. Энд дээр жижиг биш үү? За ингэхэд ингэ хэлж байна. За энэ юу гэсэн үг вэ гэхээр за ингэж байгаа гэсэн. Би энийг дахиад орон бичиж байгаа харуулчих. За энэ А төрөл гэдэг чинь одоо 981 тохиолдолд болохоор автоматар шууд одоо дабл төрөлтэй гэж үүтэй. За харин Б нь болохоор автоматар string төрөлтэй гэж юм шиг болчихж байгаа гэсэн. За харин би энийг энд нь int string гэж төрлийг нь оруулчих юм бол энэ болохоор энэ нь int аагч мөртэй энэ string төрөлтэй болно гэсэн. Тэгэх юм бол тэгээд ажиллуулах юм бол энэ нь 9 болчих шүү дээ. Яг л аата тэгж оруулахар чинь int tont утгатайг оруулахар чинь шууд 9 болох чинь гэсэн. Бүхэл хэсгийг нь шууд авчнаа. За ингэж ер нь бол энэ төрлийг ингэж хичнээн л бол хичнээн ингэ далгуулаад далгуулаад бичээд өгч болно гэсэн. Тэгвэл бас энд нь double tag b гэдэг төрөл бичихгүйгээр өөр зүгээр ингэ хэрэгчээд бичиж болно. За одоо чинь int n гэсэн үгтэй би for int d тэнцүү тэгээд n x баг n тэнгуүт n юм хин тэнгуүтээ энд нь t аваад a-г нь өөрийг нь хөвлөөд гэдэг юм бичиж л та. Тэгээд дуусныхан дараа c out энд хийдэг юм бичиж. Тэгэх юм бол одоо би чинь нэг л төрөл бичсэн гэсэн. Тэгээд int төрөлтэй 981-ыг оруулангуудаа энийг хэдэн удаа хэвлэх юм бэ гэвэл 10 удаа хэвлэнэ гэх юм бол ингэж ажиллана гэсэн.
одоо ингэж ажиллах нэ. Би 10 удаа ингэж юс гэдгийг хэвлэх нэ гэсэн үг. За энэ яагаад юс гэхээр мэдээж энд төрөлтэй болох тул учраас хэлсэн шүү дээ. Хэрвээ би энийг энд төрөл бишээр ингэчих юм бол одоо 981 гэдгийг 10 удаа хэлнэ гэсэн үг. За ингэж ашиглаж болох. За А гэдгээ бүр ганцхан удаа ингэж оруулж өгдөг юм аа үгүй. Ер нь бол хэд бол А гэдэг төрлөө хичнээн л бол хичнээн удаа ашиглаж болно та. Жишээ нь би энд нь Б гэж юм үүтэй. Тэгээд яг тухайн төрлийн юм оруулдаг юм бичиж мөртэй. Энд нь болохоор B-ийн хэвлэнгүүтэй. Тэ аваад зүртэйгээ хэвлэлдэг юм зүйл жишээ болох бичиж л та. Тэгэх юм бол би энд нь одоо 9.1.2 1.1 гэж ингэж оруулж байгаа юм гэсэн. За энэ нь болохоор ингээ автоматар бүгд буцхай тоон төрөлт болчихсон шүү дээ. За ингээд 9.1.1.1 гэж хагаад энтэн 1.2 1.1 гэж ингэж бас хэдэнт бол хэдэнт юм а төрлийн юм оруулж үзэж болно. Мэдээж бас би ингээд type name гэчээд b гэх юм үүтэй ингээд олон b гэх юм үүтэй бэ. За b ингэж мингээд өөр ямар ч төрлийн юмуудыг дунд нь ингэж мингээд оруулах юм болно гэсэн. За ингэж болно гэсэн үг ээ. За энэ энийг бол ингэж ашигладаг бах нэ. За дагмар функцийг ингэж ашигланаа. Нэг ерөнхий код бичсэнгүүтэй тэрийг одоо өөр өөр төрлүүдэд ажилладаг код бичсэнгүүтэй тэрийг тийм олон функц бичгүй өөр юмтэй ингэж ашиглах болно л гэсэн. За тэгтээ зарим тохиолдолд алдаа гарч болно. Жишээ нь би энэ дээр нэг жишээ харуулъя л да. За тэр их багыг нь авдаг. За T төрөлтэй. За тийг нэ. За төрөлтэй юм авдаг гэж бодтой. За max гэдэг функц. А төрөлтэй юм аав гэнгүүтэй. За A бүр аль ихийг нь авна гэдэг чинь төр нь A S их B авах юм бол A эсвэл тохиолдолд B-г авна гэсэн. Ингчингүүтэй. За би C авах гэдэг одоо хариуг нь хэвлэв шүү дээ. Max гэнгүүтэй. 10 22-ийн энэ макс 2 гэж зүгээр макс дуудагч магадгүй. Тийм болохоор макс 2 гэж дуудахад 20 гэдэг нь хэвлэгдэж шүү дээ. Яагаад гэвэл ихэнх учраас. Гэхдээ энэ зарим тохиолдолд ажиллахгүй байх магадлалтай. Тэрний үүгээр за би нэг бүтэц зарлж ил та. Тэнгүүтээ аа гчмүүтээ тавшаа. За ер нь олоо гэж болно. Аа гчмүүтээ би эндээ нэг ийм тодакс тоотой юм бүтэц ойлгож байна. Тэгэх юм бол чингүүтээ А гээд эндээ болохоор 10-ыг өгчээ. Б чингүүтээ эндээ болохоор 10-ыг өгчээ. Бүтцэд болохоор ингэж шууд утгыг өгч болдгоо шүү дээ. А бүтцдээр бас ингэж байгуулагч бичиж болдог байх шүү. Бүтцдээр байгуулагч бичиж болно, устгагч бичиж болно, бас функцөд бичиж болдог. Ер нь бол ангитай адилхан. Гэхдээ ялгаатай юм нь юу гэхээр бүтцийн чинь юу биччихгүй. Public-д хандлтын тодорхойлогчийг биччихгүй. Яг бүгд public юм шигээр ажиллана гэсэн үг. Бүтцийн үед болохоор тэгнэ. За ангид болохоор хандлтын тодорхойлогчтэй. Энд болохоор бүгд public юм шиг бүгднийг шууд авч болно. Гэтэ дотор нь одоо чинь ингээд одоо int ер нь бол get a гэдэг функц бичиж болно. Ямар ч функц бичиж болно. За гэхдээ бүгд яг public юм шиг л байдаг гэсэн үг ээ. За ингээд жишээ нь би одоо self хичээд max 2-ыг дуудчихсангууд энд нь a-гийн цэг get a гэдэг функцтэйг ингээд дуудаж болж байгаа. Тэнгүүтээ 12 гэчих юм бол жишээ нь 12 нэхийг яваад гэж шүү дээ. За 12-ыг нь хэлнэ гэсэн үг. Энд чинь угсаа 10 юм чинь. Таа ингэж бүтцтэй бас яг ингэж ангитай адилханаар функц бичиж болно. Гэтэ бүгд яг public юм шигээр. Би одоо шууд a-гийн цэг юу нь бол авчиж болно гэсэн үг. Гэтэ хандлтын тодорхойлогч бичихгүйгээр ингэж ашигладаг гэсэн үг ээ. Бүтцийн үед болохоор. За ингэж болчлоо гэсэн. За тэгвэл би энэ дээр 2 a b гэдэг энэ хоёрын аль ихийг нь авъя л да. Тэг юм бол одоо болохгүй ээ. Алдаа гарчихсан. Яагаад вэ гэхээр энэ функц чинь өөрөө дотроо жишдгийг шүү дээ. Жишхийг ашигладаг. Тэгтэл бид нар нөгөө
А, Б гэдэг энэ хоёр, одоо энэ чи А классын А, Б гэдэг хоёр өвдөгчтэй. А ч нөгөө дотор нөгөө оператор дахин тодорхойлоогүй учраас ингэж болохгүй гэсэн үг. Энэ нь болохоор зөвхөн одоо чинь энэ оператор дахин тодорхойлогдсон байгаа тохиолдолд ажиллана. Одоо харин үгүй байх юм бол ажиллахгүй. Харин энгийн хөрөлдөгчтэй үед угаасаа энэ угаасаа болж байгаа учраас ингэ болж байгаа гэсэн үг. За, ингэх нэ. За, энийг одоо тэгшэн дахин тодорхойлчих юм бол болно гэсэн үг. Оператор гээд за, эхийг нь гिचмөтэй. За, энд нь аага оруулаад ингэчих юм шүүхтэй. Тэнгүүтээ итүүр нь гिचмөтэй өөрийнх нь аагаас энэ чинь аагийн адилхан нэрт болохоор өөр адилхан нэртэй бол ихтэй дисин гэж олно л доо. За, дисийнхаар нэрч. Дисин аа н эрсих аагийн аагаас эрсих байх юм бол гэж шалгацсан. Энд ихтэй бахаа олцлоо. А энэ аа нь болохоор энэ аа штэ. Энийний харин доторх хөдөлгч нь болохоор аа штэ. Тэгэд энэ гэсэн. Харин энэ аа нь болохоор яг өөрийнх нь гээд энэ гэсэн. За, ингээд оператор дахин тодорхойлсон тохиолдолд энэ ажиллана гэсэн. Аа нэр бас ажиллахгүй. Яагаад вэ гэвэл бид нар нөгөө энийг дахин тодорхойлж өгөхгүй штэ. Аага энэ чинь ааг бутаач нь. Тэнгүүт бид нар ааг хэвлдэг хийгээг учраас энэний аага хэвлдэгэр хийчээ. За, ингэвэл ер нь бол ажиллах гэсэн үг ээ. Тэгээд 10 10 20 10 л ихтэй гараад ирнэ л дээ ер нь. Нэг 10 гэдэг нэг болох юм. Тэгэх юм бол одоо 11 гэж гарч ирнэ гэсэн үг. За, ингэж хийж өгнө. Яг энд ашиглаж байгаа чинь аль нэг оператрын ч юм уу яг тэр тухайн үйлдэл чинь яг бүтц байгаа тохиолдолд их хөдөлгөөн юм гарч ирдэг л дээ. Тухайн оператрын дахин тодорхойлоогүй байх юм бол иймэрхүү асуудал гарч ирнэ гэсэн үг. За, ингэж ямар ч гэсэн функцийг дахин тодорхойлох нь байна. За, ангийг бас дахин тодорхойлох нь байна. Функцийн дагуурыг дагуур функцийг бичиж болох. За, ангийн үед бас загвар ангийг бичиж болдог. За, энд болохоор би нэг вектор гэдэг юм ашиглаад хийсэн байна. За, яг энийг вектор гэдгийг дараа нь ер нь бол үтчихээ. Дараа нь ер нь үтснэ. Энийг дуусгасны дараа нэг нэмэлтээр вектор гэдгийг үтчих болно. Гэхдээ одоохондоо зүгээр хальтал ярьч. За, вектор гэдэг нь болохоор энэ ер нь өмнө угаасаа тодорхойлсон байгаа эн дотор байдаг. За, ингээд вектор гэдэг сан дотор байдаг байхгүй юу? Ийм нэг төрөл гэсэн үг, хүснэгттэй адилхан. За, энэ төрөл нь болохоор дотоо өөрөө динамик сан хойгоор хэрэгжүүлсэн. Хүснэгтчийг мөртлөө хүснэгтийнхээ хэмжээг өөрчлөлт болдгоор хийгээд өгсөн гэсэн үг. Дотоо тэгээд хэрэгжүүлсэн. За, ингээд би вектор гэж юм уу тийм чи төрлийн одоо а гэдэг юм тохирчлоо. Тэнгүүтээ энэ дээр болохоор би одоо энд pushback гэж аа. Pushback гэх мэт нэг энд орсон тоог нь хийгээд өччих. Энэ нь болохоор авталтын тоо нэмээд өчдөг гэсэн үг. Чи анх ингээд хоосон байх юм бол одоо энэ зүгээр энгийн жишээээр тусч үзье аа. Тэгвэл шууд ярахад ойлгомжгүй байна. За, би vector гэх мэтээ int-гээд за vector гэдэг ингээд залчих. Тэгээд shaft бигийн сайт гэж тарж болно. Энэ хэмжээг нь авдаг. Яг стрингтэй адилхан нэг тийм сайт гэдэг үгээс функц байгаа гэсэн үг. Тэгэх юм бол тэг гэд гарч. Яг л анх ямар ч хэмжээгүй. За, тэгвэл энэ анх тоотхын болохоор хүснэгчийг ингэж өгч болно. Тэгэх юм бол одоо дөрвөн хэмжээтэйгээс гарч ирнэ гэсэн үг. За, хэмжээ дөрв байна. Тэгвэл би яг энтэй адилханаар бас хүснэгтийн элементүүд рүү ханддаг шиг ингэ хандж болно. За, би энэ 3 дахьыг нь авъя гэвэл бид нэр дөрөв гэж хэлвэл ш. Яг тэгэл 3 дахь нь дөрөв юм чинь. За, ингэ дөрөв гэж хэлж чинь яг хүснэгчийг ашиглаж болдог гэсэн. Ялгаа нь болохоор би нэмж болно. За, V дээр хамгийн сүүлд нь болохоор push back гэдэг нь одоо push хийж өгнө, оруулж өгнө тэнгүүтэй хамгийн сүүлд нь оруулж өгнө гэнгүүтэй. Аа, за, дуу гэдгийг оруулдаг гэх юм бол би энд дээр дөрөвдгийг хэлчихэе л да. Дөрөвдгийг нэг чинь шинээр орж ирсэн дуу наа гэсэн. Тэгвэл одоо хэмжээг нь 5 гэж хэлэнгүүтэй. Хэмжээ 5 болоод өөрчлөгдөж байгаа гэсэн. Бид нар push back хийсний дараа хэмжээ 5 болж өөрчлөгдөнгүүтээ хамгийн сүүлийн элемент нь 100 болчихж байгаа гэсэн үг ээ. За, одоо бид нар энийг харж ингэж хааж үзвэл та for int e template-ийг in-stack v-ийн size e нэмэх гээд за, shaft v-ийн e гэж бид нар динамик дээр санах өгдөг шүү дээ. Тэрнтэй адилханаар дотроо ингээд хэрэгжүүлээд өгсөн байгаа гэсэн. Энэ болохоор нэг юм вектор гэсэн класс байгаа.
Тэрийг ингэж дотроо хэрэгжүүлээд өгсөн байгаа гэсэн үг юм байна. За ингээд бид нэр V-ийн хэмжээгээр гүгээд хэвлэхэд яг хамгийн сүүлд нь 100 гэдгийг оруулаад өгсөн байгаа. За ингээд V-ийн push back гэж ингэж хамгийн сүүлд нь нэмж өгч болох нь бас insert гэдэг нэг ер нь олон дээр хит хитэн иймэрхүү юмуд байгаа. Insert гэдэг бас оруулаад өгч болдог байгаа. Энд нь болохоор V-ийн begin гэж яагаад эхлэх хаяг дээр нь одоо хамгийн эхэнд нь ер нь 90 гэсэн тоо оруулаад өгч. Иймэрхүү байдлаар оруулж өгдөг. Гэтэл эднийг нь болохоор дараа нэр нүцгэн. Одоо зүгээр хайлттай яри. За ингэж оруулж өгч болж. За ер нь бол ингэж хэмжээг нь өөрчилж болдог хүснэгтэй гэж баг ойлгож байна. За ийм юмыг ашиглаж энд хийсэн байна. За тэнгуүтээ энд болохоор оператор хүснэгтийн энэ оператыг дахин тодорхойлж байгаа та. За зүгээр энийг одоо шууд шууд үтсэж өгдөө энэ дээр ярихгүй бол туршиж байгаа гэж. Ингээд сайн функцуудын болохоор ингэч. За энэ болохоор зүгээр хэмжээ нь өөрчлөгдөв гэсэн хэрэг тийм шүү дээ. Угаасаа ерөнхий төрөл ингэж авдаг. Угаасаа ерөнхий төрөлтэйгээр хийгддгээр хийтэн гэсэн үг. Яг энэ шиг энэ вичэн template class гээд ер нь T гэдэг ерөнхий төрлийг ашигладаг юм хийсэн байхад энэ бас яг адилхан ингэж хийдгээл гэсэн үг. Энэ бас дотроо яг энтэй адилханар ингэж хийсэн байгаа гэсэн үг ер нь бол. За тэгээд энэ болохоор яг хүснэгтийн харгалзах юу гэнэ авдаг. Тэнгүүтээ хамгийн сүүлд нь элемент хийж өгдөг. Тэнгүүтээ харгалзах нэг элементийг айлгадаг. Бас хүснэгтээ ингээ бүх элементээ нутгацдаг, бас print хийдэг. Нэг юм функц байна. Энэ болохоор энийг нь хинэгээр хийчихэ. За нэг юм юм байна. Тэгээд энэ болохоор зүгээр харгалзах индексийг авдаг. Энэ болохоор нэмдэг. За pushback гэдэг угаасаа дотроо дуутаж байгаа. E гэдэг тоогоо энэ ад зуга pushback хамгийн сүүлд нэмчихдэг гэсэн үг. Энэ болохоор харгалзах ийтхийг нь дундаас нь арилгацдаг гэсэн үг. Тэгээ энэ болохоор бүгдийг нь хов осон болгодог. Энэ болохоор зүгээр print хийдэг функц нь энд байна. Дараа нь үгүй vector ярих болохоор одоо зүгээр хальт ингээд shift хаа тарчаа. Тэгээд одоо эднийг хашиж үтээ. Ой, copy doc байна. За copy doc. За ингээд copy. За энэ хэл энэний болохоор cavity нь болохоор ийм болж copy doc байна. Энийг яаж. За ингээд ер нь бол болоо гэсэн. За одоо чинь бид нэр юм r гэд энэ чинь одоо им plus шүү дээ. Энэ нэг нь ихтэй төрлийг нь бид нэр t-ийнх нь оронд энийг орлуулад int-ийг орлуулад өгсөн гэсэн. Тэгэхээр энэ нь болохоор int төрөлтэй хүснэгчийг зарлагчна гэсэн. Одоо бид нар тэгээд энэний хамгийн сүүлд нь 10-ыг хийж өнгөтэй, хамгийн сүүлд 20-ыг хийж өгөөд 30-ыг хийж өгвөл хэмжлэх юм бол 10 20 30 гэж хэлнэ. За энэ болохоор бид нар string төрөлтэй зарлацгаая. String төрөлтэй нь бол хүснэгтгээ зарлацлаа. Тэнгүүтээ hello-ыг нэмж өгөөд word-ыг нэмж өгөөд асуултын тэмдгийг нэмж өгөөд тэгээд хэвлэхэд ингэж хэлнэ гэсэн. За одоо төрсөж үзье. Тэг таслыг марцсан байна. Айн биш. Энд. За ингээд ажиллаад үзэх юм бол. За 10 20 30 hello world гэж хэлнэ гэсэн. За энэ нь болохоор угаасаа хэлсэн. Энэ нь болохоор дундаас нь найрлагтай ингэж ашигладаг байгаа. Тэгвэл энэ нь болохоор бүгдийн төвлөх бол юм. За жишээ нь. A-гийн цэг remove гэд этгээд яг би энэ байрлалд одоо чи нэгдүгээр байрлалынх нь тоог нь байлгачаа гэх юм бол энэ нь ингээ байхгүй болчихсон. За одоо болохоор 10 remove гэдэг бүтэц бичсэнтэй. Сайн юу болчихо? Энэ хэдэг нь байх хэрэгтэй доо. За хаа гэж. Син юм их нэмэх вектор. За remove index. Аа ингэж ашигла. Тэгээд
амбуурч энэ дээр бас бичсэн байна. Тэрийг бас тасчих л да. Энэ дээр амдуурсан байна. За одоо ингээд ер нь бол яг за ингээд 20-ыг алгуулж байгаа. Тэгэхээр нэг дугаартай индекс дэх байгаа элементийг ингээд алгуулж ингээд ингэж ашиглаж болно гэсэн үг. Энэ болохоор дотроо болохоор яг ингээд 9-ээс гэдгийг ашиглаад юм бол ингээд хийгээд хэвчих жоо гэсэн үг. Энийг бол угаасаа дараа нь тайлбарлах учраас энэ бол орхич. Ямар ч хэлсэн эдгээр элементийг индексийг нь айлгах чинь. Энэ болохоор бүгдийн тэрэлдэг. Бүгдийн тэрэлхэн гэдэг нь юу гэх хэрэг чинь. Биний дараа B-г clear хийчих та. Clear гэдэг чинь энэ бичсэн хэлээр болохоор энэ функц шүү дээ. Энэ R гэдгийг энэ функц. Энэ болохоор дотроо энийхээ clear-ийг угаасаа дуутчих. Ингээд инснийхаа дараа B-д айл гингүтэй. Айл гингүтэй. За энэ 3 хасах хэвлчих та. Тэгэх юм бол зүгээр 3 хасахыг хэвлэх гэсэн үг. Та ингэж. Яг тэгвэл clear гэдэг нь remove гэдэг чинь яг тухайн байрлалдах нэг элементийг нь хасчихж байгаа бол clear гэдэг чинь бүгдийг нь байхгүй болох гэсэн үг. Хов хасан болгонгуудаа дараа нь би зүгээр энийг нэмээд өгсөн байгаа тэрийг хэлж байна. За, vector-ийг болохоор ийм хөв байдлаар ашигладаг байна. Гэтэл би сая энэ нь болохоор vector-тэй адилханаар ингэж төрлийг нь оруулж өгдөөр хийж өглөө. Гэтэл угсаа дотоод vector-ийг ашигласан болохоор тэгэл хийчихэж байгаа л. Тэгээ ямар ч хэлсэн зүгээр классик юникээр бичиж болдог байх нь л гэдгийг харуулж байгаа. За. За ингээд загвар ингэн дуслаа. Тэр ер нь загварыг үдээд дуслаа ингээд.